зөв цаг. Үзэгч та бүхэндээ өчигдөр мэндийг хүргэе. Үнэн ба зөв намаас бэлтгэн хүргэдэг Үнэн ба зөв цаг нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ энэ 7 өдрийнхөө 4 дугаарыг шууд хүргэх бэлэн болоод байна. Бидний өнөөдрийн нэвтрүүлгийн надтай хамт хөтлөхөөр Үнэн ба зөв намын дарга Утганбаатар хүрэлцэн ирсэн байна. Өчигдөр мэндийг Утганбаатар. За баярлалаа. За мөн өнөөдрийн нэвтрүүлгийг хамтран хөтлөхөөр Үнэн ба зөв намын ерөнхий нэрийн бичгийн дарга Батгшиг хүрэлцэн ирсэн байна. За баярлалаа. Бид нэвтрүүлгийнхаа эхлэлд бидэнтэй холбогдож байгаа, бидэнтэй холбогдож сан сэтгэлээ хүргэж байгаа иргэдийнхээ сэтгэлийг хүргэдэг юм боломжтой. За Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумаас Амгаланбаатар бидэнтэй дахин холбогдсон. За Монгол хүний үнэлэмж үнцэн байхгүй боллоо. Та намын үйл хэргийг үргэлж дэмжиж байна. Амжилт хүсье гэсэн. За яг энэ иргэнийхээ санал нийцлийн дагуу бол маргаашхаа нэвтрүүлгээр бид Монгол хүний үнэлэмж үнцний тухай ярилцъя гэж бодож байна. За мөн Сэлэнг аймаг Алтан булаг сумаас за Батбаяр ах бидэнтэй холбогдсон. За дүүгээр үнэхээр сайн зүтгэх хэрэгтэй шүү. Энэ хоёр намын нөхдүүдэд их олон хүч шүү гэж байгаа. Тэгээ ямар хүч байна гэдээ асууж авахд бол цагдаа шүү бүх байгууллагыг өөрсдийнхөө гарт ахуулсан ийм хүч байгаа. Тэгээ үүний төлөө тэмцэж байгаа дүүнэртэй бол баярлалаа гэдэг ийм нэг хэлсэн. Маш их баярлалаа. Мөн Баянгар аймгаас за Бэлгэрлэх бидэнтэй холбогдсон. За хамтран зүтгэхэд бол бэлэн байна гэж байгаа. За бид бол хамтран зүтгэж байгаа маш олон хүн байгаа бидэнтэй. Тэр бүх хүмүүстээ маш их баярлалаа гэдгийг хэлье. Мөн дээрээс нь одоо хамтран зүтгэхий хамтдаа их орноо өөрчлөе гэж байгаа олон иргэд байгаа. Тэр иргэдтэй юу гэж урьж хэлмээр юм гэхээр бид бол ингээд Түмэн баяр ах шиг за Завхан аймгийн Дөлөвтэй сумын Түмэн баяр ах шиг ингээд хамтран зүтгэхэд маш олон хүмүүсийн гарын үсгийг мөн дээрээс нь нэрийн устдаа мөн дээрээс нь утасны дугаартаа бичиж тэмдэглээд аваач. Хажуу сахарт айлынхаа утасны дугаарыг нэртэй бичиж аваа бидний л хэлж болно. Энэ бол чөлөөтэй нээлттэй байгаа шүү. Тийм учраас хамтдаа нийлж нэгдэж ихний хэлж баг болчоод дараагаар нь бүгдээ хамтдаа их орноо сайхан болгоо гэдэг уриалгыг хүргэмээр байгаа ард түмэндээ. За баярлалаа. За өнөөдрийн нэвтрүүлгийн сэдэв бол 1990 оноос 2016 17 он хүртэлх хугацаанд за бусад намууд хэрхэн улс төрийн одоо байдалд оролцсон мөн дээрээс нь энэ нөхдүүдийг хэн бэ гэдгийг бол ярих гэж бодож байна. Тийм бүр яг бичлээ. Ерөн өнөөдрийг хүртэл Монголын төрийг ямар улсууд удирдсан? За тэд нар өнөөдөр юу хийсэн, хоорондоо яаж хуйлдсан? Энэ одоо Монголын төрийг удирдах энэ дарга нар ажил хийх цаг хугацаа эрхэм мэдэлд байгаагүй юм уу? Гэдэг асуудлыг бид өнөөдөр ярилцъя гэж байна. За энэ бол өнөөдөр улсын хурал дээр хэлэлцсэн ерөнхийлөгчийн оргыг хүлээж авсангүй. За асуудал нь юу байсан гэхлээр бол нөгөө төрийн албаагаас багш нарт бол нэг удаагийн дэтгэмжийг 300 мянган төгрөгийг тарах асуудал байлаа. Энэ бол тэгээд Монгол Улсын ерөнхийлөгч Холбоогийн баталгааны за 55 тэрбум төгрөгөөр ажлын байрууд нэх хэрэгтэй гэж байгаа. Тийм зорилгоор бол хориг тавьсан гэж ойлгож байгаа. Тэгэнгүүт энэ хоригийг бол улсын хурал дээр хүлээж авсангүй. Тэгээд ерөнхийлөгчийг бол мэдээж янз бүрээр хэлэхтэй энэ хувийн компанитай ч юм уу энэ төрөйг олон янзаар хэлж байгаа. Энэ дээр ганц зүйл юу гэхээр 55 тэрбум төгрөг тараана гэж дөнгөж яриа явж байгаа бид яг нэвтрүүлгээр хэлж ирсэн. Энэ 55 тэрбум төгрөгийг бид нар ажлын байр босгож болно. Монгол иргэдэд ажилтаа болгож болно гэмнэ гэж нэг их хэсгийг. Гэтэл энэ бол мэдээж талаар өнгөрлөө дахиад бэлэн мөнгө тараадаг, бэлэн мөнгөний мөнгийг одоо ард түмэндээ өгч хуурдаг энэ асуудал бол яг энэ чигээр явах юм байна. Би чарах явах юм байна. За энэ 55 багшчдад энэ тараагч байгаа мөнгөний цаашлын мөн чанар нь бол өнөөдөр багш нар юуны тулд багш нар цалингаа нэмэлт гэсэн. Нэг удаагийн дэтгэмж авах юм уу, нэг удаагийн амжиргаагаа засахын тулд багш нар энэ цалин нэмэлт гэдэг асуудлыг хөндөөгүй. Маргааш 20 жилийн дараа, 10 жилийн дараа, 5 жилийн дараа багшийн мэргэжил сонгогч байгаа хүмүүс. Эх жилийн конкурст орж байгаа хүмүүс багшийн мэргэжлийг сонгохгүй. Өнөөдөр багшийн цалин бага байгаа учраас хүмүүс бол хүүхдээ уудуурхай мэргэжилтэн болоо гэж хэлж байна. Өнөөдөр хамгийн онц сургалттай хүүхдүүд бол уудуурхай мэргэжилтэн болж байна. Хамгийн тараахан сургалттай хүүхд багш болоод байна. Эндээс яваад нийгэмч өөрөө унаад байна. Тийм учраас багш гэдэг мэргэжлийн үн цэнийг бий болгох гэсэн болохоос өнөөдөр багшилж байгаа хэдэн багшид 300 мянган төгрөгийн урамшуул болгоё гэдэг асуудал хөндөөгүй. Яг энэгээр Монголын төр эргээд босрлын салбарт ажиллаж байгаа мянган багш нарыг доромжилж байгаа. Ерөөсөө та нар бол нэг юм ангаагаад юм ярихаар нь 300 мянган төгрөг өгөөд аманд нь өнхөлчих юм бол эдгээр дууг болгочих гуйлгцсан сэтгэлгээтэй босрлын багш нар гэдэг үгнээс нь барж хандж байна. Өнөөдөр багш нарын яг үүндээ тэмцсэн асуудал бол Монголын нийгэм гэрэл гээгээ болоод тэр асуудлуудыг бол хөндөж байсан юм аа. Харамсалтай нь бол энэ асуудал бол тэм хэмжээндээ биш зүгээр нэг улс төрийн
хэн нэгэн сайдын шоуг болоод өнгөрлөө гэдэг зүйл дээр бол олон асуудал өнөөдөр тавигдлаа. За тэгээд 55 тэрбум төгрөгийг бол нийт 3 сая иргэнтэй хуваах юм бол нэг иргэний мөнгө гэх юм бол 18 мянган төгрөгийг бол нэг иргэндээ нэг удаа олгох тийм мөнгийг бол 55 тэрбум төгрөг чинь бол нэг иргэнд олгох 18 мянган төгрөгийн асуудал явагдаж байна. За гэтэл энэ иргэдийн энэ хуримтлал үүсэх энэ мөнгөөр бол эргээд улсарнаа босох ажлыг хийж болох байсан бол болох байлаа. Харамсалтай манай дараа нар тэгс итгэсэнгүй. За энэ бол нэг удаагийн үзэгдэл биш л дээ. Одоо тий 2008 онд бол оюу толгойн гэрээ 5 толгойн гэрээг бол үзгэснээр бид бол нэг иргэндээ 1 сая төгрөг өгнө гэдэг амлалтыг ардсан хэлжээ. Тэ? За энэний ард дээр бол тийм Санжийн Баяр гэдэг хүн бол ардсан намынхан 1 сая төгрөгийг нэг иргэндээ өгнө гэж байна. Энэ мөнгийг хаанаас босгох гэдэг юм бэ? Энэ ямарч боломжгүй гэдэг үгэлбэрийг хэлжээ. Яг 3 хоногийн дараа Санжийн Баяр гэдэг хүн агж мэдэгдэл хэлснээр бид бол нийт ард түмэндээ бол сая 500 мянган төгрөгийг өгнө. Энэ үйл тий асар боломжтой юм аа гэх. Тэр бүр иргэн бүрд батламж тарааж исэн саяхны цаг хугацаа. Яг эндээс бид хоёр юу ярих гэдэг юм гэхээр Монголын төрд 1990 оноос хойш яг ямар улсууд Монголын төрийг удирдаад одоогоор энэ дарга удирдах яваад байгаа энэ тогтолцооны тухай бид ярих гэдэг. Энэ үнэн баг зөв нам бол Монголын ард түмнийг ой санамжин болно. Энэ үнэн баг зөв нам бол зүгээр нэг улс төр хэн нэг улс төрд гаргий гэдгийн төлөө өнөөдөр гарч ирээгүй. Энэ Монголын ард түмнийг ой санамжин болж Монголын ард түмэн өнөө маргааш өнгөрсөн энэ 3 цагийн дүн шинжилгээнд дээр бид дүгнэлт хийжээж асуудалд ханддаг энэ улс төрийн хүчин байхын тулд бол энэ өнөөдрийн нэвтрүүлгийн зөвхөн энэ 1990 оноос өнөөдрийн 2017 оны хүртэлх энэ цаг хугацааны тухай ярих гэж байна. За одоо энэ дээр жишээлбэл байна л да 1992 онд яг хэнийг сонгож байгаа гэдэг бол 90 оноос ханаад. За 1990 оны 7 сарын 29-ний өдөр бол одоо анхны сонгуул бол явагдсан. За ардсан чөлөөт сонгуул явагдаад за энэний үр дүнд бол 50 хүний бүрэлдэхүүнтэй за парламент одоо анхны парламент бол бүрдсэн байна. За энэ 51 хүн дотор хэн байсан бэ гэхээр за 1990 оны 9 дугаар сарын 9-ны өдрийн 16 дугаар тогтоолоор улсын баг хурлын 50 гишүүний бүрэлдэхүүн сонгож байсан. Үүнд Монгол Ардын хувьсалт нам өнөөгийн Монгол Ардын намаас 31 хүн, за Монголын ардсан намаас 13 хүн, Монголын үндэсний демократ намаас 3 хүн, Монголын социалист демократ намаас 3 хүн гэсэн ийм депутатууд бол сонгогдож улсын баг хурлын гишүүд болж исэн байна. За баг хурлын бүтцэн энд бас тэр үеийн одоо бүтц дотор одоо төрийн байгуулалтын байнгын хороо гэж одоогоор байгаа. Хууль зүйн байнгын хороо гэж одоогоор байгаа. Эдийн засгийн байнгын хороо гэж байгаа. Нийгэм бодлогын байнгын хороо гэж байна. Тэнд онцлог нэг юм эмэгтэйчүүд хүүхэд залуучуудын асуудлын байнгын хороо гэдэг юмыг оруулж өгсөн байна. Тэр үед. За энэ үед сонгогдож ирсэн улсууд бол яг одоо энэ түүхэн зургуудыг ингээ харах юм бол үнэхээр бас ард олонныхоо төлөө ярьж хөөрч ирсэн улсууд тэр үед нь байжээ гэж ажил хийж ирсэн. Тэ. За эндээс энэ баг хурлаас бол бүгд найрамдах ардын их хурлын анхдагвар чуулганаар бүгд найрамдах Монгол Ард улсын ерөнхийлөгчөөр Пунсламагийн Очирбат гэдэг хүнийг бол анх сонгож гаргаж иржээ. За энэ Пунсламагийн Очирбат гэдэг хүн бол одоогийн Монгол Ардын нам буюу тэр үеийн Монгол Ардын хувьсалт нам. За Монгол Ардын хувьсалт нам гэдэг бол 1990 онд бол намын төв ороогоор огцроо улс төрийн хариуцлага хүлээгээд Монгол Ардын хувьсалт нам гэдэг бол үндсэндээ устж байхгүй болсон шийдвэр. Хамгийн гол нь намын устчаад байхад хоосон улс төрийг үргэлжлүүлсэн. Тэр нь өнөөгийн дарга. Намдрын гөрөөс хэсүүлээд мигийн их болд бол хоосон улс төрийг намын устдсан байхад намынх нь нөгөө сайн эцгийн нэр 3 худалдан гэж монголчууд хэлдэг шүү дээ. Тэнэн дээр ямааны гарц гэж. Тэгээ яг ийм тогтолцоогоор нөхдүүд бол явж ирсэн байна. За ингээд Монгол улсын анхны ерөнхийлөгчөөр бол Очирбатыг сонгоод дэд ерөнхийлөгчөөр нь бол одоо ардсан намын гомжил дөржийг бол сонгож ийм парламентыг бол бүрдүүлээ. За тэгээ 90 оныг
92 оны батгшиг ярив. За яг 1992 оны сонгуул. За анхны улсын хурлын сонгуульд бол Монгол Ардын хувьсгал нам өмнөхий аль байгуулсан. За тэд 76 суудлын 70-ыг нь авсан байгаа юм. За сөрөг хүчний бол 5 суудалтай Монголын социал демократ нам 1, за Монголын ардсан нам 1, нэгдсэн нам, за Монголын үндэсний намын эвсэлт 4 гэсэн ийм суудал авсан байна. За мөн дээрээс нь бие даан хэр дэвшиж сонгогдсон. За Гиндэн самбуугийн 100 гэдэг хүн бол Монгол Ардын хувьсгал намын гишүүн байсан. Энэ хүн бол бие дааж нэр дэвшиж сонгогдсон. За уг сонгуул нь томцогсон мажоритар системээр буюу аймаг дүүргүүдийг нэг тойрог болгон тойрог тус бүрээс нь 2-4 хүн сонгогдож исэн ийм түүх байна гэж байгаа юм. За 1992-оос 96 оны хооронд бүрдүүлсэн засгийн газрын бүтцийг хоёулаа ярив. За энэ хооронд ямар засгийн газар бүрдсэн бэ гэхээр 1992-оос 96 оны хооронд бол Монгол Ардын хувьсгалт нам Пунцгийн Жасраа гэдэг хүний засгийн газар бол Монгол улсыг 4 жил бол удирдах явсан байна. За энэ хугацаанд бол Монгол улсын ерөнхийлөгч нь бол их сонин. За Ардын баг хурлаас бол 1990-оноос 92 оны хооронд бол сонгогдсон Пунцламагийн Очир бод гэдэг хүн бол Монголын анхны ерөнхийлөгч явсан. За ингээд 92 онд 93 онд бол анхны бүх нийтийн ерөнхийлөгчийн сонгуулах анхны сонгуул болсон байна. Болохоор болсон. За энэ сонгуул болохоор болсон чинь юу хийсэн гэхээр Монгол Ардын хувьсгал намын хувьсгал намаас бол Пунцламагийн Очир бод нөгөө талд нь төдөв гэдэг энэ эрдэмтэн хоёрын хооронд нь нэр дэвшүүлээд тэгээд олонхын саналыг бол төдөвгөө авсан байна. Нам дотроосоо. За ингээд төдөвгөө ялаа гараад ирсэн чинь нөхөр элбэг дөрж Батүл нэртэй Монголын төрийг хутгуулчих анхныхаа хутгуур одоо Монголын төрийг хутгах одоо өөрсдийнхөө хэсгийг гаргах ажлыг эхлүүлсэн. Ингээд нам дээр унсан Очир бод гэдэг хүнд очиж ятгалаг үзүүлээд тэгээд ардсан намаас тэр үеийн ардсан намаас Монгол улсын ерөнхийлөгчд Очир бодыг нэр дэвшүүлээд явуулсан. За ингээд Монголын ард түмэн бол нөгөө Монгол бичиг төв соёлоо мэддэг төдөгөө орон Очир бод гэдэг энэ хүнийг өнөөдөр гаргаж ирээд Монгол улсын анхны ардсан ерөнхийлөгч гарч ирж байгаа. Элбэгдэрж анхных юм биш. Очир бод гэдэг хүн гарч ирж байгаа. За одоо Очир бод гэдэг хүн одоо юу хийж байна гэсэн чинь дандаа гадны уул уурхайн компаниудад зөвлөгөө өгч байгаа. Төлөөлөл өгөх зүйл юм байна. Монголын төрийн хар харилцааны бодлогыг барьж ирсэн хүмүүс өнөөдөр гадны компанид өндөр үнэтэй зөвлөх хийгээ явж байгаа. Энэ бол энэ улсуудын Монголын төрд хэр үнэнч ажилласан, эргээд Монголынхаа ард түмэнд хэр үнэнч үлдэж байгааг харуулж байгаа. Жишээ нь гадаад улсын ерөнхийлөгчид бол ажлаа өгсөний дараа бол ихэнх нь их сургуульд бол профессорын ажил хийгээд оюутнуудад зөвлөгөө өгдөг, багш нарт сургалт хийдэг ийм ажлыг бол сонгож авч байгаа. Нийгмийн хүмүүний үлээс сонирхол хэрэглэн. Тэгэхэд манайхан бол гадны компанид зөвлөгөө өгдөг. Тэгэхээр ийм улсууд эхнээсээ ард түмэнд хэр үнэнч байсан, эргээд ард түмэндээ хэр үнэнч үлдэж байгааг нөгөө талд нь харуулж байгаа. За эргээгээд их хурдан За 1996-аас 2000 хооронд за 96 оны сонгуулиар бол жижигсэн мажоритар систем буюу 76 тойрог тус бүрээс нэг хүн сонгогдсон. За 1996 оны улсын хурлын сонгуульд Монголын үндэсний ардсан нам, за Монголын социал демократ нам ардсан холбоо эвсэл 50 суудал авснаар засгийн газраа бүрдүүлэх хэрэгтэй болсон. Харин Монгол Ардын хувьсгалт нам түүхэндээ анх удаа сөрөг хүчин болсон. Тус сонгуулиар 25 суудал авч үлдсэн нэг суудлыг нь Монголын уламжлалын нэгдсэн намын Очир хотын Дашаалар гэдэг хүн эзлэн сууж байж байгаа. За яг энэнийг ярихын өмнө хоёулаа нэг зүйлийг ахаад би нэмээд хэлье. Монголд ардсан хувьсгал гараад талбай дээр бүх жагсажсэн улсуудад нэг л үгийг хэлсэн. Хүн болгон гэртээ хараа. Одоо сайхан болно. Улсрын сайхан байна. Одоо чи бид хоёрын ээж аав. Одоо энэ төлөө зүсж байгаа олон хүн идгээд улсрын сайхан болох юм байна гэд гэрээд өгсөн. Хамгийн гэрээд очиод амьдрал сайхан болох юм байна гэд ажиллаа хийгээд малаа маллаад бүгд амьдрсан чинь 2000 оноос ихсүүлээд ажиллаа хийж байгаад нэм ядуугийн дансанд малаа малж байгаад ядуугийн дансанд монголчууд орж эхэлсэн. Ерөөсөн монгол хүн хөдөлмөрлөд байхад ядуугийн дансанд орж эхэлсэн. Ядууч эхэлсэн. Ламбарднаас ламбардны орон, банкнаас банкны орон амьдралд орогдож эхэлсэн. Одоо яг энэ тогтолцоо явсаар хад 2017 онтой залхахад нийт төрийн албанд ажиллаж байгаа малчтын маань одоо малчтын гэхэд 97% нь Монголын мал хаан банкны барьцаанд зогсоод байна.
Тэгээд эргээд нөгөө эх орноо сайхан болгоно гэж амлаж ирсэн тэр 90 оноос гэж улс төр хийсэн тэр залуучууд Монголыг 2000 оноос эхлүүлээ бүр эрчимтэй самарсан. За тэрний ихэнх нь энэ 96 онд тавигдж байгаа. За 96 онд нь Мэнд сайхны Инг сайхан гэдэг хүний анхны ардсан намаас Монгол улсын ерөнхий сайдад бол тавьсан байна. За энэ хүн бол үндсэндээ 2 жил ажилласан. За ардсан холбоо үүсэл гэдгээс бол Монгол улсын ерөнхий сайдыг бол хийсэн байна. За ингээд Мэнд сайхан гэдэг хүн өөрөө ямар түүх намтартай эрхэм болоод хувирсан бэ гэж. За энийг өөрөө жоохон дэлгэрүүлээд ярив. За Инг сайхан гэдэг хүн бол Монгол улсын ерөнхий сайд, Монгол улсын шадар сайдаар томилогдож ажиллаж яваа. 2006 онд ардсан намаас гарч үндэсний шин нам гэдэг юм байгуулаад 2007 оны хүртэл анхны намын даргаар нь ажилласан байна. Тэгээд 2011 онд тус нам нь нэрээ солиод Монголын үндэсний ардсан нам болж өөрчлөгдсөн. Тэгэхээр Инг сайхан гэдэг хүн 96 онд өөрийн нам дотор нь унагсан шаран буцлаа. Тэгээд дийлхэн байгаад ирэхээр яасан? Дагвар нам гэдэг юм байгуулж эхэлсэн. За яг энэ Инг сайхнаас эхлүүлээд Монголын дагвар нам гэдэг юм үүсч. За ингээд энэ дагвар намыг байгуулад нөхөр улс төрийн гараагаа эхлээд за одоо ингээд хоёул жоохон түүхийг найшин татах юм бол хамгийн сүүлд гэхэд бол Чамдаантай сайд гэсэн Монгол улсын сайд гэдэг. Жишээ нөгөө хувьсгалт намтай ардсан нам 2012-оос 16 онд дэмсэж сонгуульд ороход Чамдаантай сайд гэдэг юм хийгээд одоо нөгөө нөхөр элчин сайдаар томилолтоо явуулж байгаа. Тэгээд тэд бүхэн ярьсан юм нь юу гэхээр энэ цаг хугацаанд Инг сайхан гэдэг хүний ярьсан зүйл гэвэл зөвхөн Монголын ард түмний эрх ашиг ярьсан байна. Эргээд өөрийн түүхийг харахлаа зөвхөн өөрийнх нь эрх ашиг хэрэгжүүлсэн байна. Нөгөө нэг үнэн ярьдаг гэхдээ буруу үйлдэл хийдэг. Тийм. Энэ зөв үйлдэл хоёр зөрдөг гэдэг энэ л ажиглагдаж явсан. За ингээд Инг сайхны дараа захиагийн хэлбэр дөрж. За захиагийн хэлбэр дөрж гэдэг хүнийг бол ерөнхий сайд болгоо. За энэ хүн бол 1998 оны 4 сарын 23-наас 1998 оны 12 дугаар сарын 9 буюу хамгийн богино ерөнхий сайдыг хийж үтсэн. За энэ 96-аас 2000 оны хооронд Монгол улс түүхэндээ байхгүй анх удаа 4 засгийн газрыг сольж үтсэн байна. Монгол засаглалын тогтворгүй хэлбэрлэл шууд шинжиж хэлсэн. Төрөөрөө тоглодог. Нөгөө нэг идэж уух одоо энэ элбэгдэрж Батүл одоо байгаа нөхдүүд чинь одоо 90 онд хувьсгал хийхэд тэнд байсан дарга нарыг юу гэж хийжсэн гэж санана. Эдгээр пиотууд, олигархууд ийм их мөнгөтэй улсууд байдгийн мөнгө гэж орилж ирсэн байхгүй. Тэгтэл одоо энэ өөрсдөө жинхэнэ ийм улсууд байдгийн мөнгөөр баяжсан зогсож байна. Эндээс энэ бүгдийг харж байгаа учраас Монголын ард түмний итгэл хуурч байгаа. Одоо чи бид хоёрыг юм ярихаар зарим ард иргэд маань та нар элбэг дөрж интерс та нар батгүй магнаа интерс болчихгүй гэдэг итгэл алдраад байгаа юм. Тийм учраас энэ үнэн бацуунаа дүн шинжилгээ хийх. Энэ ард түмний итгэлийг яаж энэ улсад хөнгөлцсөн юм бэ гэж. За ингээд Монгол улсын элбэг дөрж гэдэг хүний оронд Монгол улсын 22 дахь ерөнхий сайдаар Жангалын наран засрал гэдэг хүнийг 1998 оны 12 дугаар сарын 9-өөс 1999 оны 7 сарын 22-ны хооронд бол томилогдсон. За харамсалтай нь энэ хүн маань бол цаг бусаар ертөнцийн мөнгө бүсийг үзүүлсэн. За энэний оронд нь бол Ням усрын Туяа гэдэг хүн бол одоо засгийн ерөнхий сайдын үүргийг түрх үүсгэдэг. Ингээд эренцэн ямын амар жаргал гэдэг эрхэм бол 1999 оны 7 сарын 30-наас 2000 оны 7 сарын 26-ны хооронд нэг жил Монгол улсын засгийн газрыг хийсэн. Гэтэл одоо бол нөгөө амар жаргал нь яриад байна. Нэг л их шудраг хүн шиг. Тэ? Монгол болохгүй байна, энэ дарга нар болохгүй байна гэх. Гэтэл энэ хүн дээр төрийн өндөр эрх мэдэл очих үедээ олцсон, хийх үедээ энэ хүн хийгээгүй. Тэгэж ярих юм бол элбэг дөрж байгаа бүр эдгээр болохгүй байна гэдэг ерөнхий сайд муу байна гэдэг унагч ирсэн түүхтэй. Гэтэл болохгүй гэж унагч ирсэн нөхөр дараа нь Монгол улсын ерөнхийлөгчөөр 9-8 жил суугаад саяхан бууж байгаа. Энэ мэтлээ. За ингээд 2000 онд орж байгаа. За 2000 оны сонгуул. За сонгуулийн тогтолцоо өмнөхдөр жил байсан бөгөөд за Монголын хувьсгалт намд 72 сурлаач өмнөхөр олон болсон. За Монголын үндэсний ардсан нам
заагдсан холбоо эвсэл иргэний зэрэг ногоо намын иргэний зэрэг ногоо нам эвсэл байгаа. За мөн дээрээс нь эх орон за тэгээд нэг судал авсан мөн дээрээс нь бие даагч ламжийн гүндлээ гэдэг хүн одоо улс төрийн замналын бол ингэж эхэлж байна. Эхэлж байна. За энэ 2000 оны өмнө нэг юм ойлоо яригдана. За энэний өмнө Монгол ардсан нам гэдэг нам Монголын ардсан нам гэж байсан байна. Эхлээд ардсан нам гэдэг бол за хэдийнээс үүдэлтэй юм гэхлээр ардсан нам гэдэг нэр томьёо бол 2000 оны 2 сарын 6-нд ардсан нам бол анх үүсгэн байгуулагдаад өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын даргыг хийж байгаа Зээнх болт гэдэг хүн бол тэргүүлсэн байгмаа. За энэ ардсан нам гэдэг нэр томьёо яаж үүссэн гэхээр Монголын үндэсний ардсан нам энэ нам нь 1992 оноос 1999 онд байгуулагдсан Монголын социал-демократ нам энэ 1990-ээс 1999 онд байгуулагдсан Монголын шашинтны ардсан нам Монголын ардсан сэргэн мандалтын нам Монголын ардсан нам гэсэн 5 намын нэгдлээс ардсан нам гэдэг нэгдэл бий болсон. Бий болж Монголын улс төрд бол орж ирсэн байт юм аа. Тэгэхээр энэ нам бол эхнээс энэ 5 нам гэдэг чинь нөгөө талдаа энэ нам 5 парагт зурчил бүрдсэн байхгүй. Эхнээс хэн нэгнийх нь ажил таалагдахгүй болохоор яг юм нэг нөхөр нь гарч үүсчихэд нам байгуул. Тийм л тогтоо. Яг энэ 5 нам нийлэхдээ 5 үзэл сурталтай нам нэг болж нэгдэхэд эргээд одоо яг энэ ардсан намд үүсэж байгаа дотоод хямрал нь яг өнөөдрийн хүртэл энэгээр явж байгаа. Нөгөө нэг 5 намынх нь үлдэгдлүүд нь хоорондоо алхалцсан хэвээр. Энэ бол миний чинийг бидний гэж. Тэгээ ингээд энэ улсуудын намаараа тоглодог энэ тоглолтод сүүлдээ улсаар тоглодог тоглолт болж хуурсан. Ерөөсөө ардын нам ардсан нам дотор явж байгаа дарга. За ийм хугацаанд эдгээр юу хийсэн гэхээр дандаа энгийн сайхан намуудынхаа гишүүдийн итгэл уран зориг дандаа хугалж тэднийхээ уран зоригийг хугалж үлдээсэн байт. За ингээд 2000 оны сонгуулийн үр дүнд намбарын 2-ийн засгийн газар байгуулагдаж байгаа. За ингээд намбарын 2 гэдэг нь бол Монгол улсын түүхэнд одоо өөрийнхөө эрх мэдлийг авж байгаа анхных нь одоо ээлжин болоод за энэ нөхөр энэ хоёр гэдэг хүн яаж гарсан бэ гэж. За энэ Монгол улсын ерөнхийлөгчийн юунд дээр гарнаа. Бас. За 97 оны 6 сарын 20-оос 2001 оны хооронд бол Багван 2001-ээс 2015 оны хооронд бол нацгийн Багван гэдэг хүн бол Монгол улсын ерөнхийлөгчөөр ажилласан. Бас. За энэ хүнийг бол нөгөө хийгүү, гүндүүгүү, хинэггүй, хэнийг ч юу чиж мэдэх гээд ингээд нөгөө Монгол улсын дөрвөн ерөнхийлөгчтэй харьцуулдаг шүү дээ. Гарч ирдэг шүү дээ. Тэ? Нэг ирэх нь хэлсэн байдаг. Дөрвөн их бүгд хоосон байсан юм а гэж. Тэгэхээр энэ дөрвөн их бол бүгд хоосон байхад шинжээр гарч ирээд за одоо нацгийн Багванд гэдэг хүн одоо юу хийж ийн гэхээр Дэдэн үг гэдэг ном дэрлсэн байна. За нөгөө талдаа ахиас Эритон гадны компанид одоогоор зөвлөх. Ерөөсөө энэ Монголын алтан хар харьцагны бодлогыг барьж ивжсэн улсууд энэ хоёр том ерөнхийлөгч нь бол Монголын гадны компаниудад одоо зөвлөх хийх явж байгаа. Тэгэхээр чи бид хоёр юм уу улсын хурлын гишүүн байсан юм уу Монголын номер 1 бизнесмен энэ улсуудад зөвлөхгүй шүү дээ. Бүр Монголын нууцыг мэддэг улсууд. Тэр нь юм. Энд Монголын энэ ууланд ийм хэмжээний алт бий. Энд нь ийм бүх нууцын хэрэгцээний төлөвлөгөө бий. Бүгдийг хийж байгаа шүү дээ. Тэр нууцаа мэддэг улсууд харийн компанид очиж үйлчлээд эх орныхаа баялагийг зарах их усүр тавьсан байна. Энэ яагаад гадаадынхан Монголд ирээд ийм их гарамгаа Монгол хүнээс илүү ор газрыг чинь мэдээд байна гэхээр энэ бүгдийг чинь цаана нөгөө Монголын ард түмний итгэл хүлээлтийг сонгож ирсэн дарга нар ерөнхийлөгчнөр зөвлөх хийж байгаатай шууд холбоотой болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ улсууд энэ дарга нар энэ сонгогдсон улсууд Монголын ард түмэнд хэр үнэнч байж вэ гэдгийг Монголын ард түмэн бас бодмоор байна. За энэтэй холбоотой нөхөн сонгуул гэдэг нэг юм би гаргах гэдэг байна. За ингээд за нөхөн сонгуул 2004 оны хооронд нөхөн сонгуул шүү дээ. Энэ дээр бол ингэж байгаа. Энэ биш за энэ зүйнээр нараа ууд болсны улмаас нөхөн сонгуул явагдсан. Явагдахад за
өвгөнхүү Сүү Батболд нар сонгогдсон гэсэн ийм мэдээлэл байгаа. Тийм. За энэ бас нэг сонин үе шүү дээ. Байгууллагыг ерөнхийлөгчөөр сонгогдож гончид чимд сэрэм зориг нар нас барсны улмаас нөхөн сонгуул болсон. Үүнд намбарын их хоёр өөрт Сэвэн жав санжаа сүрэнгийн оюун нар бол нэр дэвшиж гарч ирсэн байдیں۔ За яг энэ 96-аас 2000 оны хооронд бол байгууллагын ерөнхийлөгчөөр сонгогдож за чимд сэрэм зориг далбар агсан гэд нийтдээ бол яг тэр үед бол энэ өнөөдрийн болохгүй дарга нарыг яг дуудаж тэр тамар улс орноо эдэд дууслаа нэг дэрх хэсгээ эренбэлд сураа тэр улс орноо үгүй хийгээд байна гэж дуухарч ирсэн одоо зураг агсан ташилбар гэд энэ хоёр хэрхэн бол яг энэ 96-аас 2000 оны хооронд бол хаваагийн мөнгө хүсийг үтсэн. За эс зураг агсны хэрэг аллагын хэрэг бол бүр одоогоор улс төрчдийн шийдэл гэдэг хэрэг биш энийг ярьж байгаад улс төр хий гэдэг бүр сэдв болоод хөрсөн байдаг. За одоо ташилбар агсны үхэл бол бас асал учраа битүүлгээр ингээд явчихсан. За энэ үед намбарын хоёр гэдэг хүн бол Монгол улсын хурлын гишүүнээр бол анх ингэж орж ирж улс төрийн гараагаа одоо өндөр албан тушаалын гараагаа эхэлсэн байд юм аа. Байдیں۔ Тэгэхээр Монголын ард түмэн энэ улсууд их сонин шүү. 2000-аас 2004 оны хооронд энэ биш Мэндийн цэнэ нараа өөд улсны улмаас нөхөн сонгуул явахад өвгөнхүү Сүү Батболд Монгол улсын ерөнхий сайдыг хийжсэн Сүхбаатарын Батболд гэдэг нөхөр нас орж ирсэн байдаг. За энэ Сүхбаатарын Батболд гэдэг хүн дээр бол нөгөө оюун толгой их ордын эсэмшил бол энэ хүн өөр дөр авчихсан энэ мөнгө төгөр гэдэг энэ бүх юмний цаана энэ Сүхбаатарын Батболд гэдэг хүн бас л ороод ирж байгаа. Дандаа их орончид өөд улсны араас энэ их орныг зарж ирсэн улсууд араас нь гарч ирсэн байгаа байхгүй. Тэр нөхөн сонгуулийн тойрог бүр дээр хамгийн аимшигтай эргээд харахад. За энэ мэтлээ. За ингээд намбарын энэ хоёр 2004-өөс 2008 онд ерөнхийлөгчөөр сонгогдож энэ сайхан нас барах нөхөн сонгуул хийхэд нийгмийн их болт гэдэг их төвшин үзээ сайхны төвшин гэдэг баг шүү. За энэ хүн бол энэ хоёр хүн бол сонгогдож орсон. Тийм. Бас л дандаа нөхөн сонгуулаа. За элбэг дөрж 2008-аас 2012 онд ерөнхийлөгчөөр болоод Чингэлтэй дүүргээс сонгогдсон байсан. Тэр үед нөхөн тойрог дээр нь дашин зөрөгт гэж нөгөө уулуугаа эрчим хүчнээс оюун толгойн гэрээний чинь жинхэнэ бодлуулаад нөгөө баяр зүг цаахан бэлэгтээ нийлүүлээд зарсан нөхөр чинь орж ирсэн. Элбэг дөржийн нөхөн сонгуулийн тойрог дээр орж ирсэн гэдэг байхгүй. Хамгийн амар. Би бүр гайхаад яагаад энэ нөхөн сонгуулийн тойрог бүр дээр Монголын төрийн хутгуу хүмүүс логич дандаа гарч ирснийг би гайхаад болохгүй. Энийг манай ард түмэн судалж өөрөөр дүн шинжилгээ хийх байх. За ингээд 2004-өөс 2008 оны сонгуульд орё гэж бодож байна. За энэ дээр бол Монгол Ард Явсалдан 36 суулал, ардсан нам их орны ардсан нам их орон намын их орон ардчил эвсэл 36 суулал. За мөн дээрээс нь бүгд наймд нөгөө нам 1 суулал, ардсан намын 3 гишүүн вилан нэр дэвшиж сонгогдсон гэсэн ийм мэдээлэл байна. 12-оос 8-аас 4-өөс 8 оны сонгуул. 2004-өөс 8 оны сонгуул. За ингээд 4-өөс 8 оны сонгуул дээр ардын нам чи хэдэн суудал үлээ? 36 суудал. Өнөөдөр хусгалт нам тухайд бол хусгалт нам нэртэй байна. Ардсан нам болон их орны намын за их орон ардчил эвсэл бол 36 суудал, бүгд найрамдах нам бол 1 суудал. За мөн ардсан намын 3 гишүүн бол бие дааш нэр дэвшээд гурлаа сонгогдсон. За тийм. За ингээд улсын их хурлын сонгуулийн энэ үйл ажиллагаагээд нөгөө хамтарсан. За ингээд туссан сонгож үзээд болохгүй байхаар Монголын ард түмэн ухаантай болохоор ойролцоо суудал өгөөд хамтарсан засаг гэдэг юм нэг бүрдүүлэх энэ тогтолцоог бол хийж өгсөн байдیں۔ Хамтдаа бие биенийг ойлгоод явах юм бол магадгүй хамтдаа бие биенийг шүүмжлээд явах юм байна. Магадгүй бүр хамтдаа бие биенээс ингээд та одоо суудлын даваа биш учраас магадгүй их юм хийж магадгүй гэсэн хүлээлт байсан байхгүй. За ингээд хийсэн чинь өгтүүд хамтраад улс орноо хөгжүүлэх юм болов гэж харсан чинь хамтраад улс орноо мэддэг тогтолцоо хийж эхэлсэн. Шулдаг. Өөр төрөндөө авах гэж ярьж байгаа. Тэгээ манан гэдэг бүлгэл чинь эндээс үүсч эхэлсэн байна. Бүр 2004 оноос эхлээд. За ингээд энэ бүлэглэл үүсч эхлээд 2008 оны сонгуультай
золгосон байна. За 2008 оны сонгуулийн талаар. За 2008 оны сонгуул, за Монгол Ард Амьсгал нам 45 суулгад, Ардсан нам 28 суулгад, за ногоо нам иргэний хөдөлгөөний намын иргэний эвсэл 1, за иргэний зориг нам бол 1 суулгад, за бие даагч 1 зоригийн алтаа гэдэг хүн бол сонгогдсон байна. За ингээд ардын нам бол 45 суудал аваад олон болсон. За олон болсон үргэлж хамгийн гайхалтай нь хамтарсан засаг гэдэг юмыг ахаа байгуулсан. Улсын хурлын гишүүн байсан сайхан самбуу гэдэг хүн тэр үед хамгийн шүүмжилж ирсэн. Стандарт бус засгийн газар байгууллаа. Яагаад ардын нам олох болчоод цөөн болсон ардсан намтай нэгж барьваа гэж. Гэтэл энэний цаана нөгөө оюун толгойн гэрээ Монголын хамгийн том баялагуудыг энэ орнуудад зарсан байдаг. Гадныханд өгсөн байдаг. Тэгэхээр юу гэсэн гэхээр сүрэг хүчин байхгүй. Ерөөсөө бузар хулгайг дуудах юмгүй чив чимээгүй байж байгаа. Хамцуу дотроо наймалцах анхны үсгүрийг 2008-аас 2012 оны хооронд ихэлсэн. За эндээс Монголын ард түмэн иргэний хөдөлгөөнд үүсч эхэлсэн. За улс орон болгоом байлаа. Улс орноос шилж дуслаа. Их орны үгүй боллоо. За яг энэ яриа сэдвүүдийг гаргаж ирээд эндээс иргэний хөдөлгөөний нийгмийн баатрууд төрж ирлээ. За нөгөө баатрууд нь яг үнцэдээ явж нөгөө магтсан үгүй хөрмөн дээрээ гэдэг шиг явсаар байгаа. Энэ хоёр намын Карманы энэ хоёрын өөрсдийг нь бий болгосон улс төрийн тоглолтын субъектүүд байсан гэдэг нь цаг хугацааны их нь харагдчихэ. За ингээд 2008 онд Монгол улсын ерөнхийлөгчөөр цагийн хэлбэрч захиагийн хэлбэрдээ 2009 онд 2009 онд гарч ирж байгаа. За энэ хүний анхныг хэлсэн үг бол ард түмэнтэйгээ амин нэгмээ гэж. Шударгал бай гэж. Өөрчлөе гэж. 2000 Чингис сэрлээ гэж. Ерөөсөө сонгуулийн ураа тийм байсан шүү дээ. Авилгыг тассан зогсоё гэж. Аргуусантэйгээ амин нэг байх тухай дандаа байсан. Тийм хөрвүүлж байсан. Тэгэхээр юусэн Монголын ард түмний хүсч ярьдаг үгнүүдийг өөрийнхөө улс төрийн намын улс төрийн сонгуулийн том PR-ыг баг болгож хувиргасан. За ингээд ард түмэнтэйгээ амин нэг байх юм байна. Нэрийн дарга нар чи амин нэг биш юм байна. Бидэнтэй амин нэг байх юм байна. Ер нь намбрын гүр гэдэг хүнийг унгын тийм энэ ч өөр унахгүй бол барангуулалд тогтж байгаа юм байна. Илбэг дээрс гарах юм бол монголчин жинхэнэ хардсан ерөнхийлөгч гараад улс орон сайхан болох юм байна гэдэг ингээд бүхэл юмудыг ярьж байгаа. Бодч. За ингээд нөхөр 8 жил Монгол улсын ерөнхийлөгчөөр буулсан авилга буурсан юм байдаггүй. Ард түмэнтэйгээ амин нэгсэн юм байдаггүй. Оюун толгойн гэрээг баталчаар Монголын ард түмний дээр нэг алх муухшиллаа гэж хэлж. Нөгөө 34 тэрбум төгрөг 37 тэрбум төгрөг төрний кабла гэдэг нөхрийг өөрчлөлт үзүүлээд харин нөхөрт улсынхаа хуулийг улаан гисгэж явуулчихад би бол миний намайг хүн гэж хэлэх намайг Монгол муухай харагдаж болохгүй гэж солиорч байгаа. Нөгөө кабла гэсэн чинь үргэлжлүүлээд тэр нутагтаа очсон Монголд бол хэцүү байсан энд бол 10 жил байхгүй байлаа намайг хорьсон барьсан одоо өшөө юу гэх Монголыг аль болох муухайгаар хэлээ явж байгаа. Тэгсэн чинь ерөнхийлөгч уучлалт үзүүлсэн энэ тал дээр бол уучлах ёстой юм байсан. Тэр нөхөр тийм учраас л уучлсан гэж ингээ яриа явж байгаа. За ингээд энэ нөхрийн үед нөгөө ноён уулыг уух юм. Нөгөө өвөг дээдсийн буш бухан монголчууд өвөг дээдсийнхээ буш бухантай байгаа газар руу цайныхын дээдсийг өргөжсэн болохоос хязгаарч хурж октообрыг ухаж ирсэн төв байхгүй. За ингээд ухах ажлыг эхэлсэн. Гэтэл дэлхийн хэвлэл мэдээлэлээр ярьж эхэлсэн. За ноён уулыг ухаад гарах алтных нь нийт хэмжээний Монголын төрд олдох орлогын хэмжээ, алтны хэмжээний орлогын хэмжээ Jennifer Lopez гэдэг дуучин бүсгүй өвзөгтэй намтуулсантай хэмжээний мөнгийг л олох юм байна гэж байгаа байхгүй. Гэтэл тэр бүсгийн өвзгөнд нэг хадаасаар сөрөг гарахад тэр хүн бол тийм хэмжээний тэтгэмж авах Монгол улс нийт өвгдөөцийнхээ булшиг ухуулсныхаа төлөө тийм хэмжээний мөнгийг олох хэмжээний хэмжээг энэ ерөнхийлөгч өөрөө хийж явж байна. За одоо саяхан гэхэд Америкийн нэгдсэн улсад бол 2 сая доллараар бол хувийн хаус худалдаж авлаа гэж. Энэ хүн ханаасаа байж байна. Энэ хүн анх гарч ирэх юу гэж хэлж байгаа. За ингэж хэлжсэн улсууд хурдсан юм ард түмний сэтгэлгээ багын юм гэдэг юм болж байгаа. За яг энэний хажуугаар нөгөө иргэний хөдөлгөөний хэмжээ гарч ирээд Магна Батцаантан, Уян Ганбаатар баасан ингээ гарч ирээд их орон болохгүй байна. Оюун толгойн гэрээг ингэж хийдэм аа гэдээ орилоод ингээ гараад ирсэн улсууд нөгөө өдөр Монголын ард түмэн ижигч
За энэ хэдэн биш юм байна. Энэ иргэний хөдөлгөөнийхэн гарч ирэх ёстой юм байна. Амалт нэг ард түмний хөдөлгөөн өнтер гэдэг. За ингээд нөгөө хэд нь идгсэн чинь нөгөө хэд нь бас хуурч. Тэгээ Монголын ард түмэн хинж итгэхгүй болсон. За ийм хинж итгэхгүй тоглолтын цаана юу явсан гэхээр ерөөсөө ийм юм байна. Улс орн одоо чи Батгшгийг зөв, Доржиг зөв гэдэг хэн хүнд нь идэхгүй болоод ирэх юм бол ард түмэн яах юм? Зөвхөн ашиг сонирхлын төлөө сонголт өгч эхлэхэд бэлэн болдог. Тэр нь мөнгөний сонгол. Хоёрдугаар энэ улсуудыг ингэж хуурам эхлэх замаар аль аль нь хуралд явагдахаар дараа үеийн шин залуучуудад итгэхгүй. Та нар ялгаагүй шүү дээ. Ингээд бүр ард түмний хурдан мөхөх бодлогыг эдхийж чаддаг. Тэгэхээр энэ хуурамч дүр бүтээсэн иргэний хөдөлгөөн одоо бүтээгчдийг гаргаж ирээд тэднэр нь явж очиод улс төрийн намд наалдаг. За хамгийн сүүлийн одоо 2012 оноос 2016 оны сонгуулийн тухай ярив. За энэ бүр томор ардсан нам энэ бол 2012 онд бол 12 сонгуулиар ардсан нам 34 судал, Монгол Ардын нам 26 судал. За Монгол Ардын хувьсгалд нам Монголын үндэсний ардсан намын шударгаас ивсэл 11 судал, иргэний зориг ногоо нам 2 судаларч 3 бие дагцсан өгцөн ийм сонгуул болсон. За энэний өмнө би бас нэг сони юм ярив. 2008-аас 2012 оны сонгуул урд нэртэй хууль, оюун толгойн гэрээг буруу хүч эсэргүүцсэн бүх гишүүд. Энэ 7-8 гишүүд байгаа. Жишээ нь одоо тэр үед байсан даваа сүрэн, тэр биш дагуулаа, сайхан самбуу гэдэг. За энэ улсууд ардсан намаас байсан Бортуна, Батбаяр, Зандаа өвгөн инх бол тэмтэр гэдэг. За энэ улсуудыг бол жишээ нь ардын нам дотор бол энэ оюун толгойн гэрээг буруу урд нэртэй хуулийн батлаа улс орноо битгий өгөх гэжсэн энэ гишүүдэд намнах үйл ажиллагаа явуулсан. За яг энэ намнах үйл ажиллагаанд нь бол жишээ нь Завхан аймагт бол одоо 90 дээрээ номер 1 байсан сайхан самбуу гэдэг хүнийг бол намынхаа их хурал дээр унгасан. Дээрээс нь тэр биш даа Улаан Чулуунбат гэдэг 3 хүн ялчгүй тэр 3 ард сэтээ хувьсалт нам руу орсон. За хувьсалт нам руу ороод тэр улсууд улс орноо өөрчлөөд ажиллах юм уу гэсэн чинь зөвхөн өөрсдөө гаргах улс төрийг тэнд хийж гисэн. Наваасан гişүүн бий даасан. За ингээд ерөнхийдөө 2012 оноос 8 оноос эхсүүлээд яг шудраг чин гэжсэн гişүүдийг бол шахан гавчих бодлогыг явуулаад за энэ шахан гавчих бодлогын үр дүнд нь 12 оны сонгуул хувьсалт нам руу хэдэн хүмүүс ороод энд нь намбрын хоёр гэдэг хүн бол өлсөрлөн зарлаж өвдөж зовд гівж хагаад 11 суудлыг бол шудрагаас эвслээс авсан. За шудрагаас эвсэл буюу хувьсгалт нам Монголын үндэсний ардсан нам юу ярьжсэн гэхээр Батгшиг ийм гоё юм ярьжсэн. Төрийн албанд улс төрийн юм томилгоо хийдэг болиё. Монголын төрийг өөрчлөё. Алтан хайрцагны бодлоготой болоё. Шудраг ёсыг тогтооё. За яг ийм юмнуудыг яриад 2000-аас 2000 хар хайрцагны бодлогыг тусдаа байлгая гэдэг юм. Яг сайхалтай юм ярьж. За ингээд шадар сайтаас эксүүлээд одоо тэр биш дог шадар сайт хийж байгаа. Ахаад Оюунбаатар шадар сайт хийж байгаа. Эндээс бүр. За тэгээд улаан бодвол сангийн сайт хийж байгаа. За нөгөө улаан тэр биш дог өнтер чи их орончд уу гэд ингээ харсан чинь нөгөө хэд чинь зөвхөн амин өвгийнхэн төлөө улс төр хийжсэн урагчд бол таарч байгаа. Ерөөсөө тэнд дундаас яг гүндүүгөө үлдэж улс орноо гэж бодоод яриад тэгээд энэ бодлогын дунд ингээд үлдээд яг өнчгнөөрөө их орондоо үнэн зүйлсэн нөхөр нь бол сайхан самбуу гэдэг иргэн тусдаа үлдсэн байна. За бус нь бол ингээд дүр бүтээсэн улс төрийг цаашаа хийгээд үргэлжлүүлээ явсан. За тэгтэл одоо ахаад Монголын ард түмэнд хэлээд байгаа байхгүй. Хувьсгалт нам юм хийх юм шиг яриад. Гэтэл энэ улсууд их мэдлэгтэй болоод ирэх цагтаа ард түмнийхээ одоо энэ ажил төрлөгөө байгаа чадварлаг залуучдын дунд за хувьсгалт намын хүрээнд бол бид бол сангийн яамд бол тэдэн хүнийг бол авах юм байна. Бас нэггүй хийж ш. Тэгээ нэг ярьсанчлан хийхгүй байсан. За өнөөдөр эдийн засгийн чиглэлээр номер 1 улсуудыг бол сонгон шалгаруулалт хийгээд хувьсгалт нам өөрийнхөө ажил авах хүмүүсийн мандатын оронд бол та бүхэн оруулах гэж байна. Шудраг төрөг бид ингэж бий болох гэж байна. Гэж ингэж ярихын оронд ямар ч барилгын салбар мэдэхгүй баян сэлэг гэдэг үгнэр баялаг хот байгуулалтын сайтыг хэлж байгаа байхгүй. Гэвч бодтоо тийм. Тэгээ энэ дээр ерөөсөө энэ нөхдүүд яаггүй гэхээр одоо төрөлсийг бол болохгүй байлгахыг бол энэ нөхдүүд бүгдээр бүх асуудлыг хийж байгаа. Энэ дээр яг тэгэхээр ард түмний жоохон хэмжээний хүлээлт үүсгдэг.
За одоо ингээ ард түмэн босоод ирэх үедээ ч гэдэг юм уу, аль эсвэл ард түмэн аюул болох үедээ, ард түмэн эрх сонгуулиар биднийг сонгохгүй байх үедээ гэдэг энэ хүлээлтэн дээр нь ямар нэгэн байдлаар тоглосон нөхцөл бол нөгөө нэг иргэний хөдөлгөөнийхэн багтаа. Тэгээс ард түмний дүрийг одоо энэ Магнан, Бацаанд нь, Уянган, Ганбаатар нь ингэж урам шаруулсны хар гаагаар юу болсон гэхлээр дараа үеийн чин үнэнчээр явж байгаа бидэнд гай болж байна. Бидний өнөөдөр зөв юм хийгээд эхлэх гэхлээр нөгөө нэг биднийг дэмжих ёстой нэгтгэс ард түмэн маань итгэл алдарчихсан. Та нар л нөгөө Бацаандан, Магнанд, Уянган энэ чиг урваад явуул яах юм бэ? Ялгаа байхгүй л яах юм. Яг л ингэж гарч ирдэг штэ гэдэг ингэж итгэлгүй болцсон байгаа байхгүй. Эргээд энэ улсууд дараа үеийг алдсан байгаа байхгүй. Би нэг жишээ хэлээд байгаа шин. Манжийн шоронд босоогоор уудулсан Манлайбаатар Дамдын Сэрэн гэдэг хүн бол шоронд өвдсөн байж таараа. Хэцүү байсан байж таараа. Тэгээд уучлахгүйгээр намайг ань авраарай гэдээ уудулсан бол дараагийн 10 залуу гарч ирэхэд юу гэх. Дамдын Сэрэн том юм яриад байсан. Манжийн шоронд ороод чацаг сарайлд уудулсан байлээ. Бидний бүр балран гэжлээд нэг залуу тэмцэхгүй байсан. Харин тэр хүн босоогоор уудулсан учраас тэрийг дуулсан дараагийн 10 залуу юусэн. Дамдын Сэрэн Манжийн шоронд босоогоор уудулсан. Би ч гэсэн хөрмийнхэн төлөө ингэж чаднаа гэ. Дараагийн 10 залуу 100 залуу босч ирсэн байхгүй. Энэ итгэлийг манай энэ улс орны төлөө тэмцэжсэн өвгдөөс минь дараагийн үеийн тэмцэх одоо юуг итгэл найдварыг үлдээж чаддаг байсан. Өнөөдөр манай энэ уяагүй улс төрчид бол дараа үеийн залуучуудад итгэж болохгүй бүр дараа үеийн алдаг ийм улс төрийг өнөөдөр хийж байгаа. За энэ жишээлбэл залуу сонгосон гэж ярьж байгаа нөгөө нэг гардлаг гişүнсэх бол байна. Одоо нөгөө Ганбаатараас төсөөлээд. Би өнөөдөр Ганбаатар гэдэг хүнийг бол оюутан байхад дэмжлэгийн үед бол дэмждэг Ганбаатар ахаагийн гүүхийн үед гүйдэг байсан. Энэ үнэн. Гэхдээ энэ хүний өнөөдрийн хүртэл энэ хийж байгаа энэ үйл ажиллагааг ингээ харахлаа зөвхөн хамгийн хувийнхын төлөө улс төр хийсэн байна. Тэнд очиж хүн нам гэдэг имийг авчиж самраа. Одоо сүүлдээ махан гэж яваа. Тэгээд би бүр нэг юмд хамгийн игдэн хүрсэн. Тэр нь юу байсан гэхээр нөгөө хувьсгал нам чи үндсэн хуулийн хилцүүлэг гэж хийж байна шүү дээ. Тэгээд хийсэн чинь тэр үндсэн хуулийн хилцүүлэг дээр Орсноо Ганбаатар ерөнхийлөгч нэр дэвшгийн өмнө шүү дээ. Нөгөө хувьсгалт намаас мандат авах гээд явж байгаа. Тэгээд нөгөө хэд талцгасч байгаа. Ямар муухай юм бэ? Бүр чигшмэр. Энэ дээр гараад тэгж хэлж байгаа шүү дээ. Би Монгол улсын үндсэн хуулийг өнөөдөр Оюнбаатар шиг тийм одоо ийм мундаг хуульчид Монголын номер 1 хуульчид хийж байгаа би баяртай байна гэж ярьж байгаа байхгүй. Би бүр зүтгэл утсан. Оюнбаатарыг Монголын номер 1 хуульч гэж хэн хэлэх юм бэ? Шадар сайд байхдаа төр самарсан хүнийг. Одоо нөгөө хууль зүйн дэд сайд байсан Эрдэнэ чинь бүр хууль зөрчсөн гэдгээд шүүхээр тогтоогоод ажилласаа буусан хүнийг Эрдэнэ чинь бол Монголын номер 1 хуульч Ганбаатар хэлж сурч байна. Ерөөс Ганбаатар гэдэг хүнийг хийдэг юм. Одоо Батгштай маргааш уулзвал юу гэнэ гэж Батгшгээ чи мундаг шүү. Чи сайхан шүү. Чамаас мундаг залуу байхгүй шүү гэж. Ахаад нөгөөдөр ахаад нэг залуутай очих бас л тэрэнд гэж хэлнэ. Ерөөс хүн болгонд ингэж хэлнэ. Ерөөсөө зөвхөн өөрийгөө дээш явуулахын дунд эренбэлдэг болохоос удирдахч хүн гэдэг бол хүний хийх ёстой ажилт нь хүмүүс томилдог бас тэдэнд боломж олгодог. Ганбаатараас нэг боломж олгодог. Энэ хүн бол зөвхөн өөртөө боломж олгоод яваад байгаа. Өмнө ба зүүн бол яг юм болохыг баримталж байгаа. Иргэдээ өөрсдөө хийдэг боломжийг олгоё гэж. Тийм. Өнөөдөр иргэд бол бүх юмдээ шүүмжлэлтэй хандж байгаа. Гэтэл танд энийг шийдэх гарцааглаа би иргэд байна гэж байна. Байна. Гэхдээ би ном бос учраас хийж болохгүй. Гэхдээ манай нам болгоцсон учраас хийж болохгүй гэдэг энийг юм ярьж байгаа. Тийм учраас иргэдний өөрсөнд боломжийг олгоё гэдэг бол өмнө ба зүүн намын батбай хэсэг гэж харагдав. Батбай хэсэг. За ерөөс иргэд энийг гаргаж ирээ. За 2012 оны сонгуул бол ингэж явсан. За 2016 оны сонгуул бол одоо байгаа их хурал. За тэгээд Монгол Ардын нам бол 65 суудал, Ардсан нам 9 суудал, Монгол Ардын хувьсгалт нам 1 суудал. За нэг бий багч байгаа. Их мэдчлэн. За энэ дээр би дахиад юм ярих гэдэг. Монгол Ардын хувьсгалт нам Монгол Ардын нам бол 65 суудлыг авсан. 65 суудлыг авчаад энэ нөхдүүд мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх гэж. За мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэхэд байх гэхэд
зөрчиж болохгүй байхгүй. Зөрчиж төс өмтөн зөрч болохгүй байхгүй. Төс өмлөө. Юу ярьжсэн. За одоо жишээлбэл мөрийн хөтөлбөр ярьж байгаа жагаар том судал авсан шүү дээ. Мөрийн хөтөлбөрөөр ярьж байгаагүй бүр ярьсан юм энэ дээр бай. Би уушаад би. Би нэг олон ярьж байгаа. За мөрийн хөтөлбөр дээр бол байгаа засаглалын бодлого гэж байгаа. Төрөлсөн эрхцүүд төр за тогтвортой хариуцлагатай засаглал гэж байгаа. Бодит байдал гэж байгаа. Монгол улсад үндсэн хуулийг үйл хүндэтгэн бүдүүлгээр зөрчсөн ардчлалын үнд зүйлсийг уландаа гიშгсэн үйл явдал хэвийн үзэгдэл болж улс төрийн дарангуул тогтлоо гэж байна. Энэ бол 16 оны сонгуулийн өмнө хийж байгаа энэ нөхдүүдийн анализ. За ингэж явж байгаа юу гэсэн бэ гэхээр 2008 оны яг нэг бодит байдлаар дүгнэж шүү дээ. 2008 оны засгийн газрын бүтэц цомхон оновчтой буюу 11 яам 14 сайд 12 дэд сайдтай байсан бол 2010 онд бүрдсэн засгийн газар 16 яам 19 сайд 17 дэд сайдтай болж хэд данхай жижиг үүрэг нь давхардаж байна. Бид нэмэргүй байхгүй газаргүй албан тушаалтнуудаар төрийн алба дүүрлээ. Улсын хурлын гишүүд олноороо давхар дээл нэмэрснөөр төр засгийн ажил салгардаг их ажлын дүр эд ажлын садаа болон хуваарлаа гэж. Юус болохгүй юм жоо. Давхар дээл нэмэрснөөр их ажлын дүр эд ажлын садаа болж байгаа гэж. Юусаас садаа болцсон байна болохгүй байна. Давхар дээл чинь улс төр байх ёсгүй байна гэдгийг бид өөрсдөө ойлгоцсон байна. Тэр үсэг байдлаа дүгнээ бичсэн 2016 оны сонгуулийн өмнө юм боллоо. Өнгөрсөн 4 жилд бол юм боллоо гэдэг. Гэтэл энэ дээр 4 мянган урд дээр ингэж байгаа. Улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүнээр давхар ажиллахыг хязгаарлана гэж бүр заахад өгсөн. Бүр нэмээд яг энэ мөрөө төлөвлөсөн байна. Гэтэл үүнийгээ зөрчсөн. Би хэлэхгүй байж болно шүү дээ. Гэхдээ зөрчиж болохгүй байна. Гэтэл одоо бүр ийм одоо бүрдсэн засгийн газрын бүх гишүүд нь улсын хурлын гишүүн давхар бэлтгэв. Монгол улсын түүхэнд ийм 100% давхар дээгдэх засгийн газар гэж байхгүй. Гэтэл уг нь ардын намжийн хэмжээс давхар дээг нөмрөө бүр талбай дээр жагсаа бүр давхар дээг гэдэг хөдөлгөөн өрнүүлээд тэмцэцээс усууд 100% давхар дээг өнөдөр нөмөрчгөө өөрсдөө нөмрөөд ирэхээр юм гэж байна. Одоо бид энэ бол засгийн газар чинь доктортой байх асуудал юм байна гэж байна. Давхар ачаа гэж ойлгож байна. Цаашдаа сайн ажиллах юм байна гэд иргэдийг нь бол ингэж л нөлөөлж байгаа юм л та. Тэгэхээр за энэ дээр бол би нэг л хэлэх гэдэг байна. Яг ингээд дэмжсэн сонгосон хүмүүс бол яг энэ мөрөө хөтөлбөрийн барилгыг гэж мөрөө байгаа юм л та. Та нар яагаад мөрөө хөтөлбөрийг хэрэгжүүлэхгүй юм бэ? Хэрэгжүүлэхгүй бай гэж бодоход та нар яагаад бүр мөрөө хөтөлбөрөө зөрчихшөө гэж. Бичсэн энийг бол баллаа ижиж шүү өөртөө. Тэгээ ийм тогтолцоо. Тэгээд энийг бол хэн нэх ёстой гэвэл магадгүй Монголын ард түмэн бүгдээрээ нэх ёстой. Гэхдээ бүр тэр тусмаа хэн нэх ёстой гэвэл энэ хүмүүсийг 65 суудлаа авахт нь нөлөөлсөн Монголын ард түмэн өөртөө нэх ёстой. Бүр нэгнээс нь бүр залуучууд нь өөртөө олших ёстой. Энэ бүр сонгуулийн багт ажиллаж байсан. Яг ардын намын сурчлаганд ажиллаж байсан залуучууд юу гэж аав ээжтэй очиж анд бүгдөө очиж хэлээд энэ намын төлөө санал өгүүллээ яг. Тэгэхээр одоо танд эргээгээд хариуцлаа. Одоо Батгшин бид тэр яриад байгаа юм бид энэ зарим хүн бид өөрийн ярьж байгаа хүмүүсийг хүндэлдэг улсууд бий. Дэмждэг улсууд бий. Гэтэл тэр улсуудыг чинь бид муу болоод буруутгаад байгаа юм биш. Зүгээр л энэ өнгөрсөн энэ цаг хугацаанд ингээд бид манай намын залуучууд шиг ингээд боддөө дүгнэлт ингээд та хийлдэ. Тэгэхээр энэ дүгнэлтийг чинь ард дээр нөгөө хүний чинь дэмжих юм уу, болох юм уу гэдэг сонголт чинь өөр ирэхгүй танд ургаа гараад ирж байгаа маа. Одоо жишээ нь Алтан Баатар гэдэг хүнийг бол би дэмжлээ гэж бодъё. Тэгээ дэмжиж өгөөд маш олон хамт олноо, найз нөхдөд ард түмнийг уриалж байгаа энэ зүйлээс санал өгүүлчих. Энэ хүн ямар нэгэн байдлаар их нийтлэлтэй болсон. Тэгээд бичсэн мөрийн хөтөлбөрийг хэмжиж чадахгүй бол яг Батар шиг өөр араас нь үзүүлдэг хэрэгтэй байхгүй. Би ард түмнийг хурцлаа. Та намайг хурцлаа. Ард түмнийг та бүгд нь хурцлаа гэдээ араас нь гүгэл хөөцөлдөх хэрэгтэй. Бид нар юус ингэж хариуцлага нэхгүй. Хариуцлага нэхгүй. Зүгээр л орхичдаг. Тэгээ ийм заал хүртэл байгаа. Энэ дээр бол Монгол Ардын Улсуулгын мөрийн хөтөлбөр дээр их сайхан олон заалтууд бий. Тэгээд бэлэгдсэн. Одоо бүр надтай хамт өрсөлдөжсэн улсын хурлын 19 дугаар төвөөр төрлөсөн Янгугийн Содбаатар гэдэг хүн хуучирч сумаас Батүлжийн сумын улаан цутгалангийн хүрхээ хүртэл цасан тамина гэсэн шүү дээ. Тэр чинь бүр нэг гэж байгаа. Энэ Монгол Ардын Улсуулгын мөрийн хөтөлбөр чинь бүр аймаг бүр тустай байгаа. Тэр дотор нь байна. Тэр байгаа. Гэтэл одоо тэр замаа тавиагүй хүн ямар мөрөөгөө 20 онд очих юм бол гэдэг нь очинд ойлгохгүй. Гэхдээ манай чинь энэ чинь бас худлаа ярьж болохгүй юм чи хүний өдөөс харах гэр гэгээн юм чи бас худлаа хэлсэн шүү дээ нүд тогтохгүй юм. Тэгээд бол ичиг нүд
ирчих бүлчирхай байхгүй ирээ зэргүй одоо ямаад очин доо 20 оны самбал дээр яваад очин. би бүр энэс лайх. Гэтэл манай ард түмэн нөгөө хулигдуулсан ард түмэн маань нөгөө зарим ардын намын гишүүд нь өө манай Содбаатар эргээд ирсэн баярлалаа гэж зарим нь ангууд ухтаж авах гиндээ бид юу болж байна? Бид яг юу хийж байна? Үнэхээр худал хийсэн хүн болгон Монголын төрөөр ингэж тоглодгийг бол үнэний тухай явж байгаа хүн болгон ад болох юм байна л да. Ерөөсөө яагаад нөгөө монголчууд хэлсэн шүү дээ. Үхэр үнсэн хүнд нохой дургу, үнэн үнгэлсэн хүнд хүн дургу гэж. За энэ дээр бол аймгийн тус үедээр нэг юм байгаа. Жишээлбэл би Өсгөл аймгийн үг тоххой. Өсгөл аймгийн харагддаг гэсэн. Тэгээд Мөрөн хотыг тойрсон хөдөө аж ахуйн үйлдвэр технологийн паркууд байгуулна гэж. Мөрөн хотыг тойрсон. Энэ парк байгуулагдсан уу? Тэ эхлэн тавигдсан уу гэдгийг ийм л асуулт байна. Тэгэхээр энэ дээр бол аймаг бүр дээр байгаа. Энийг дараагийн нэвтрүүлгээр бас би хэлж гэж бодож байгаа. Тэгвэл аймгийн иргэд бол одоо яах вэ? Гүйччод аймаг орон нутгийнхаа удирдлагаас тараага мөрөн хөтөлбөрөөр биелүүлээч гэдэг ийм одоо санс наашлыг бол тавих хэрэгтэй гэж хавдаа хач. Нэвтрүүлэг маань шууд явж байгаа гэдгийг бас хэлээ. За шууд явж байгаатай холбогдуулан бол нэвтрүүлгийн доогоор бол 3 дугаар урсж байгаа. За энэ 3 дугаар руу та бүхэн маань залгаа бидэнтэй нэгдээд санаа бодлоо ярьж болно. Хэлж болно. За ингээд бидэнтэй нэгдэж санаа бодлоо нэгдсэн улсуудаа бид яагаад авч байгаа юм гэхлээр за энэ улсуудтайгаа эрэг зунаас бол бид хөдөө орон нутгаараа явнаа. Тойрно. За ингээд тойрох үедээ бол сум суманд нь очоод ахаа агчигээ залгаад уулзсан. Хурлаа хийн. За та бол Улаанбаатар хотод ирвэл бидэнтэй уулзсан. Бас энэ дугаар руу улс орон сум орнуудад хороо дүүргий чинь улс орны чинь аваа явуучих улсуудаа санал болгооч. Гэхдээ манай сумаас энэ л залууг та бүхэн энэ сумын иргэдийн хуралд нэр дэвшүүлээд өгөөч. Жишээлбэл ингэж байгаа өчтөр зааж байгаа. Дэвшүүлээд өгөөч. Тэгээд энэ дэвшүүлээд өгөөч гэж таны хүсэлт үзвэл бид тэр залууг дэвшүүлэх. Гэхдээ ардсан нам ардын нам шиг барьцаа өрнг авахгүй. Нэг зүрэг авахгүй зүгээр тэр нутаг орныхон төлөө явах залууг чинь үнэн ба зөв намаас нэр дэвшүүлээд энэ бидний яриад байгаа үзэл санааг мөрөн хөтөлбөрийг бодиттой хэрэгжүүлэх. Худлаа ярьж болохгүй. Ерөөсө худал юм нам дэвчихгүй. Үнэн юмыг бид хөхөөлөн дэмжинэ. Тийм биз дээ. Тэгээ ийм байгаа учраас манай ард иргэд маань энэ улс руу залгаад манай сумын энэ хүний энэ намаасаа нэр дэвшүүлж өгөөрэй. Би өөрөө нэр дэвшийе. Энийг гэдэг энэ хүсэлтүүдээ хэлээд ингээд цөмөрөө нэгдэе. За одоо жишээлбэл өчтөр өнөөдөр инглитэй болоод болон гэдэг ихтэй Чингэлтэй дүүргийн 7 дугаар хороонд амьдардаг энэ иргэн байгаа. Тэгээ энэ иргэн бол би 7 дугаар хорооны 10 иргэнийг эхний ээлжинд дүүртэйгээ холбож өгье гэд биднээс анкет аваад байсан. Тэгэхээр мэдчлэн одоо Улаанбаатар хотод амьдарч байгаа бүх иргэд хурж ирээд бидэнтэй бол уулзаж болно. За намайхаа байрыг бол заагаад өгье. Шин зам дагуу Провон гэдэг офис байгаа 18 дахь барилга байгаа. Түүний 5 дахь 502 тод бол Үнэн Баазын намынхан бол сууж байгаа тэнд ажлуудаа бол гүйцэтгэж байгаа. Тийм учраас бидэнтэй хурж ирээд заавал уулзаарай гэдгийг хэлээ. Хүмүүс бол асуугаад хурж ирээд хэлж байгаа. Би нэг 10 хүний анкет авч явмаар байна. Маш олон хүмүүс дэмжиж, тийм учраас 10 хүнийг аваа явлаа. 10 хүнтэй хамтраа би буцаа хүрээд ирье гэж. Тэгэхээр яг энэ оролцоо бий болж байгаа байхгүй. Яг иргэдээсээ хэлж байгаа. Энэ нам бол жинхэнэ ардын нам. Энэ нам бол жинхэнэ ардсан нам. Энэ нам бол жинхэнэ иргэний зэрэг ногоо нам. Энэ нам бол жинхэнэ хүний төлөө нам. Энэ нам бол жинхэнэ хувьсгалт нам байхгүй. Энэ мөн чанарыг бид тэр энэ хэдий яриад байгаа мөн чанарыг жинхэнэ үнэн юмыг намд нь шингээж байгаа. Тэгээд зүүн юмыг нь бид гаргаж харж зүүн хэлээр хэлчих. Тийм, гаргаж ирчих. Тэгэхээр манай ард иргэд маань өнөөдөр холбогдоод энэ бүгдийг өнөөдөр ярья. Бид өнөөдөр энэ 90 оноос хойш Монголын улс төрийг давчхандаа бид өнөөдөр яах гэж ярьсан бэ гэж. Яах гэж ярьсан. Хэрэгтэй юм гэж. Монголын тулд бид нэр харлуулахын тулд бид нэр яриаггүй. Өнөөдөр энэ хоёр намд Монголын ард түмэнд өнгөн тавьсан. Гэхдээ зарим нь бүр их бодит өнгүүдийг тавиагүй улсууд байж байгаа. Тийм учраас өнөөдөр энэ бүгдийг та бүхэн зүгээр хараач, судлаач. Тэр ингээ харах юм бол өнөөдөр та бүгдийг дэмжиж байгаа. Нөгөө энэ хоёрыг л өнөөдөр гаргая гэдэг улс чинь нөгөө энэ хоёр чинь яг гарах цагтаа юм хийсэн. Одоо ахаа гарвал энэ хоёрын өшөө авалт Монголын ард түмэнд хэрэгтэй юм. Монголын ард түмэнд чинь зүрхсэлж юу хэрэгтэй? Энэ ард түмний хазгаар сайхан хөгжих хэрэгтэй. Шинэ байр хэрэгтэй. Тийм. Гэтэл энэ хоёр хинийгээ шоронд хийх нь манд хамаагүй. Тэрний чинь энэ хоёртой энэ хоёргүй
ялцсан бид нар хариуцлага тооцоод энэ улсуудыг унгаж болно. Асуудал олоо. Зөвхөн үзэл санаа ярихгүй, үн зүйл ярихгүй, мөрийн хөтөлбөр ярихгүй ийм бодлогыг хийж болохгүй. Тийм учраас өмнө бод зөв намын мөрийн хөтөлбөрийн 1-р бүлгийн 2-р зүйл дээр бич оруулсан байна. Монгол Ардын нам, Ардсан нам, Монгол Ардын хувьсалт намын ард түмэнд хандлаад хийгээгүй сайн хөтөлбөр амлалтуудыг бид бодит ажил болгоно гэж. Тэгээ энэ улсууд ингэж хууч мэхэлсний төлөө нөгөө хуурцсан хүмүүст бол одоо буруу удаа өгч хайшин. Хуурцсан улсууд бол хамгийн их буруу бид өгөх хэрэгтэй. Үзэн ядалтай. Гэтэл энэ улсуудад бид ахаад хуурдах сэтгэлгээ бидний дунд байна гэдэг бол аимшигтай. Тийм учраас эх оронч байна гэдэг, зөв байна гэдэг бол маш их амархан. Дэрэгдэн байгаа энэ ардын нам, ардсан намын гишүүдийг өнөөдөр та эх орныхон төлөө юу хийж вэ гэдгийг боддоо хэлээд одоо энэ мэдийг дэмжих бид буруу юм байна гэдгийг л цөмөр ойлгох хэрэгтэй. Гэтэл ардсан нам дотор мэдлэгтэй залуучууд байна. Ардын намд боловсролтой залуу байна гэдэг. Гэтэл боловсролтой мэдлэгтэй улсууд ийм бозор булаан хийс улсуудыг дэмжлгүй мулаа, хөвчилгүй. Харахгүй байх шалтгаан юу хийсэн шүү дээ тийм. Ингээд өөрсдийнх нь мөрөө хэлбэрийг бариад хаана мөрөө хэлбэр хэрэгжүүлэхгүй байж таг бүгд яваач. Энд чинь гэтэл энэ байгаа 2 нам төр боловсролтой мэдлэгтэй гэж залуучууд ч дармынхаа энэ алдаа хийж чадахгүй. Оронд нь миний дарга гоё шүү гэж долоох сэтгэлгээтэй яваад байна. Биш. Өнөөдөр боловсрол үндсэн мэдлэг гэдгийн үндсэн нь бол тэр юм мэддэг өөртөө ихтэй хүн гэдэг бол ийм бузар булаан эвдэрдэггүй байгаас эхэлт юм аа. Тийм учраас Монголынхаа мянган залуучуудыг уриалаад хэлэхэд бол эх орныхаа төлөө улс орноо өөрчлөхийн төлөө зөвөрөө энэ үйл хэргийг хамтдаа хийя гэдгийг уриалж энийг 100 хэдэн хүн хийхгүй. Бидэнд хяналт хэрэгтэй. Тэр хяналт хаанаас бүрддэг гэр та бүдтэй оролцоогоос бүрддэг. Энэ өмнө ба 100 намын нийт гишүүдийн 40% нь эмэгтэй хүн байна гэж манай дөрмөн зааж өгсөн. Тэгээ эмэгтэй хүн бид яагаад 40% барьж байгаа гэхээр яг үүндээ манай эмэгтэйчүүд гэдэг бол жинхэнэ бодит сүрэг хүчин байдаг юм. Бид сүрэг хүчнийг ялгсан намыг сүрэг хүчин, цөөхийг сүрэг хүчин гэж ярьдаг тогтолцоо биш. Нам дотор сүрэг хүчин байна гэдэг эмэгтэй хүн. Манай эмэгтэйчүүд аюул мундаг юм байна. Юмд хярхаа эрчүүдийн хараагүй жижиг юмыг хараад та нарын энийг ингэх байсан шүү дээ тэгж хийх ёстой шүү дээ гэж маш жижиг юмыг харж хэлдэг. Тэгэхээр маш юм жижигээс нь том руу хүртэл зогс байх бодлогыг хийхэд тул энэ намын 40% нэмэгтэйчүүд байгаа. Нэмэгтэйчүүдийн юм бид нэг лидер нөгөө талд нь манай намын маш хяналт сүрэг хүчин байж чадах юм байна гэж нам бодлоо тийм. Сүрэг хүчин гэдэг бол ажил хийдэггүй муулаа суудаг улсуудыг сүрэг хүчин гэдэг юм аа. Хамтдаа энийг хийгээд алдааг нь хараад засаад оролцоо явдаг. Хянаад явдаг. Эдгээр ухыг нь хяндаг энийг л маш том сүрэг хүчин гэдэг байхгүй. Одоо гэр бүлд бол хамгийн том сүрэг хүчин бол эхнэр байх шишээ. Өөрөөсөө ирчүүдийн алдаа оноо бэлдэг, ингэдэг тэгдэг. Ер нь эрэгтэй хүн бол амьдралдаа эхнэрийнхээ зөвлөгөө аваад явж байхад бол ер нь алдаж амахын дэнсэн дээгүр бол овоо зүг болох юм. Эмэгтэй хүн нөхрөө бидээ арих уу гэж хэлж шít. Эмэгтэй хүн чиний мөн гэж хэлж шít. Гэтэл тэр эхнэрийнхээ зөвлөгөөг авахгүй байна гэдэг бол болохгүй. Яг үүнтэй адилхан хүн ба 100 нам ч гэсэн эмэгтэйчүүдийнхээ зөвлөгөөг авъя. Тийм учраас энэ намын бүрэлдэхүүний 40% нь бол эмэгтэй хүн байна гэж бол бид зааж өгсөө. Тийм учраас энэ нэвтрүүлгийг үзэж байгаа манай лидер эмэгтэйчүүд лидер гэдгийг юугаар хэлж байгаа юм гэхээр одоо нийгэмд хэзэлж байгаа байр суурь чинь биш юм. Сэтгэлгээний лидер. Улс орны аваа явах сэтгэлгээний лидер юм хэлээд. Ийм итгэл зориг, урам зориг байгаа бол нийт бүсгүйчүүдийг энэ нам дээр бол та бүдгийг урьж байна. Тэгээд улс орноо өөрчлөөд сум хорондоо аваа явах улсуудыг ингээ манай одоо Дундгой аймгаас Дарангуй аймгаас холбогдож байгаа нэгэн сайхан эрхэм ах байгаа. Би өөрийнх нь нэрийг хэлж болох уу гэдгийг асуугаад болно гэж хэлэх юм бол тэр мундаг хүн бол одоо бидэнд өнөөдөр хэд холбогдоод зөвлөгөө өгөх газар сайгүй. Шин Завхан аймгийн төдөвтэй сумын Түмэн баяр ах бол одоо манай намд 30 хүний анкетыг бүрдүүлсэн зогсож байгаа байхгүй. За тэгэхээр өнөөдөр Түмэн баяр ахтаа бас мэдлэгийг дэвшүүлээгүй. Түмэн баяр ахтаа баярлалаа. Та бүхэнд яг ингэ тань шиг бас явж байгаа олон хүмүүс энэ
намд маань байна нэг сайн сайхан зүтгэл гарнаа. За баярлалаа. Тэгээд өмнө ба зүгсэг нэвтрүүлэг та бүхэндээ шууд хүлээд маргааш нэвтрүүлэг дахин уулзлаа. Тэр баяртай үзэгчтэй. За баярлалаа. Үнэн ба зөв цаг. Үнэн ба зөв цаг. 담다도 törgülçileşir Osas tas çınarın mandı çorna Odum mongol dümeni oğda bindirke Orga versin lan uçun ortin doğayla Dençidi solundu tatçı uzegdine Tengrin hayalım çilin hargdına Urgın monguldu beni kige tathan Urgimigün içiminde çevrugna Dogos, yedin amırtayni getirek yolda. Alsa şud devser oda Kerifti horvod jargıl dağul çirbu Eydigir monguldu men oring zollug hod Dencin tekstun or tingir tol Saygına Uten arta horvat Halgın hınvadat Uğurdandır marmonluğu men Danşıgısa Dendo tongıda Gurlogos Edin amırtaynik getirek yolda